Facebook дахь Цэний Монголын хуудасаар зочилж энэ 7 хоногийн туршид өрнөсөн үйл явдлын мэдээллийн товчийг хүлээн авч танилцах боломжтой байгаа. Өнөөдрийн хөтөлбөр энд өндөрлөж байна. Энэ 7 хоногийн ажлын өдөр мөн үгээр өнөөдрөөр дуусч байгаа. Тэгэхээр маргаашийн амралтын өдрүүдэд та бүхэн ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Үндэсний шилдэг үйлдвэрлэгч талхч ихээр компани өвөлсгөн байгуулагдсны 30 жилийн айн хүрээнд олон ажлыг зохион байгуулж байна. Өнөөдөр миний мэргэжил сайхан ажил мэргэжлийн уралдааныг зохион байгууллаа. Компани талх нарийн бов чанлагын үйлдвэрийн ажилчдын дунд зохион байгуулж байгаа бөгөөд за ажилчдын мэдлэг боловсролыг дээшлүүлэх, бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх, бүтээлч санаачлагтай илгэмсэг хамт олоныг бүрдүүлэх зорилгоор энэхүү ажлыг зохион байгууллаа. Энэ нь мэдээж ямар зорилготой юм бэ гэвэл мэдээж инженер техникийн ажилчдынхаа ур чадварыг нэмэгдүүлэх, цаашлаад хэрэглэгчдээ юу хүсэж байгаа юм бэ? Тэр шинэ бүтээгдэхүүний нь одоо хүмүүсийн ур чадвар нэмэгдснээр зах зээлээ тэлэх ийм л зорилготойгоор хийгдэж байгаа. Тэгээд өнөөдөр нийт хэрэглэгчдээ, нийт хамт олондоо үүсэн байгуулагдсны 30 жилийн ойн баярын мэнд хүргье. Улс орондоо адар гавьяа үйл хэргийг бүтээсэн эрхэм хүмүүстэй